Орой мэндийг хүргэе үзэгчдээ ладлизээсээ бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн лав гаргийн ээлж дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Үндэсний баяр наадмын үеэр манай аймгийн эрүүл мэндийн газарт ажиллаж байгаа Японы JICA олон улсын байгууллагын сайн дурын ажилтнууд хамтран иргэдэд эрүүл мэндийн чиглэлээр түүн дотроо дархиндах цус саралт өвчний талаар мэдээлэл өгч нөхөн сэргээх дасгал хөдөлгөөнийг заахаар болсон байна. Ардын хувьсгалын 96 жилээ үндэсний баяр наадмыг Дархуул аймагт 2017 оны 7 дугаар сарын 9, 10, 11 өдрүүдэд зохион байгуулахаар болсон байна. За баяр наадмын өдрүүдээр аж ахуй нэгж байгууллага иргэд наадамчин олонд зориулан олон төрлийн үйлчилгээг үзүүлдэг. За харин энэ жил манай аймгийн эрүүл мэндийн газарт ажиллаж байгаа Японы JICA олон улсын байгууллагын сайн дурын ажилтнууд хамтран иргэдэд эрүүл мэндийн чиглэлээр түүн дотроо дархиндах цус саралт өвчний талаар мэдээлэл өгч нөхөн сэргээх дасгал хөдөлгөөнийг заахаар болсон байна. Сайн дурын ажилтнууд өнөөдөр Дархан сумын засаг даргын тамгын газрын дарга хүрэл чулуунтай уулзан дээр үйл ажиллагааныхын талаар өөрсдийн саналаа илэрхийлсэн юм а. За харин тэдний саналыг сум орон нутгийн зүгээс талархан хүлээн авч дэмжиж ажиллахаар болсон байна. JICA олон улсын байгууллага нь Японд үйл ажиллагаа эрхэлдэг. Хөгжиж буй орнуудад туслан бүх төрлийн салбараар туслан зөвлөдөг үзүүлдэг тийм олон улсын байгууллага байгаа. Тэгээд Монголын хэмжээнд JICA-гийн сайн дурын ажилчин 50-ад сайн дурын ажилчин байдаг. Түүнээс дарханд 4 сайн дурын ажилчин ажилладаг. Миний хувьд болохоор Монгол Дархуул аймгийн эрүүл мэндийн газар эрүүл мэндийн ажилчин хийдгээ гэдэг чинь тэгээд энэ удаа наадмаар тархиндах цус оруулалтын тухай мэдээлэл өгөх, түүний нөхөн сэргээх эмчилгээг яаж хийх вэ, тэрний зөвлөгөө, тэрний дасгал хөдөлгөөн зэргийг бүгдийг хамарсан тийм үйлчлэг сургалт эрүүл мэндийн үйлчлэг сургалт арга хэмжээ зохион байгуулах хүсэлтэй байна. Хүний судалж олж мэдснээр бол зөвхөн хүн амтанд харьцуулаад харахад бол Монголын хувьд бол тархиндах цус саралт гэдэг өвчлөл маань Японд харьцуулбал хамаагүй илүү гэж би бол яг судалгааны юм дээр гаргаж ирсэн. Тэгээд яг Японы хувьд болохоор эрүүл мэндийн өөрийнхөө салбарын хөгжил нь нэлээд явцсан байдаг. Тэгээд тухайн өвчнөдөө хийж байгаа, зориулагдаж хийж байгаа эмчилгээний арга барил, дээрээс нь хамгийн гол юм нь цус орсон хүмүүсийн нөхөн сэргээлт тийм юу гэдэг эмчилгээ байдаг. Тэр тал дээр бас Монголын талд бас нэлээд нөхөн сэргээх тал дээр бас анхаарал ажиллах юм бол энэ өвчлөлөөр мэдээж тус харуулсан ч гэсэн эргүүлээд хөл дээрээ босох магадлалыг бол боломжтой байна гэдэг үүднээс би бол тэгж харж байгаа. JICA олон улсын байгууллагын 50-ад сайн дурын ажилтнууд Монгол орны өнцөг болон бүр тусламж үйлчилгээг үзүүлж байгаагийн дөрөв нь ийхүү манай аймагт ажиллаж байна. Тэдний хувьд өнгөрсөн оны 9 сард өрхийн эрүүл мэндийн төвөөдтэй хамтран цус харуултаас хэрхэн урьдчилан сэргийлэх талаарх сургалт сурталчилгааг зохион байгуулсны зэрэгцээ өвчтөе хүмүүс нөхөн сэргээх тусламж үйлчилгээг хүргэн ажилласан байна. За харин энэ удаад тусламж үйлчилгээнийхэн хүртээмжийг нэмэгдүүлэн илүү олон хүнд хүрч үйлчлэх үүднээс баяр наадмын өдрүүдээр ийхүү ажиллахаар болсон гэлээ. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. За өнөөдөр дэлхийн цусны доноруудын өдөр тохиож байна. Энэ өдөр хүн төрөлхтөн хариу нэгтгүү буянтнуудаа хүндэтгдэг онцгой өдөр билээ. Дархуул аймгийн хувьд ч гэсэн энэ өдөрт нэгдэж хүндэт доноруудаа хүндэтгэл үзүүлсэн юм а. Манай улсад энэ өдрийг 2004 оноос тэмдэглэж байгаа бөгөөд энэ жил таны цус амьдрал бэлгэлэн урайндаар бусдын амь насыг аварч тэдэнд амьдрал бэлгэлдэг донорууд тэдний үн цэнийг олон түмэнд таниулах үйл ажиллагааг явуулахар болжээ. Энэ ажлын хүрээнд өнөөдөр Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн ордонд хүндэт доноруудаа хүндэтгэл үзүүлэх өдөрлөг зохион байгууллаа. Жил бүрийн 6 сарын 14-ний дэлхийн нийтэд цусны донорын өдөр болон өргөн тэмдэглэж байгаа. За энэ өдрийг бол Монголын улаан загалмай нийгэмлэг эрүүл мэндийн газрын хувьд бүх хүний амь насыг авран хамгаалахын төлөө ариун цусаа үн төлбөрөөр бэлгэлсэн эрхэм хүндэт доноруудад хүндэтгэл үзүүлэх. Нөгөө талдаа бол энэ өдрийг өгсөн донор байхын ач холбогдол юу байдгийг бэ? Донор байх энэ чиглэлийн бүх сургалт сурталчилгаа мэдээллийн ажлуудыг өргөн олонд сурталчлан дэлгэрүүл ийм гол чиглэлтэй байдаг. За өнөөдөр бол Дархуул аймгийн хэмжээнд бид нар 50 гаруй 52 донор онцгой гишүүдэд бид нар хүндэтгэл үзүүлж байна. Урилгаар ирсэн. За Монголын улаан загалмай нийгэмлэгийн 35-аас доошгүй удаа цусаа өгсөн буюу 12 литр цус өгсөн 5 хүмүүсийг болзол хангасан учраас Монголын улаан загалмай нийгэмлэгийн хүндэт донор гэсэн цол тэмдгийг гардуулад байна.
Улаан загалмаа хороонд жил бүрийн дэлхийн цусны донорын өдрөөр 35 болон түүнээс дээш удаа цусаа бэлгэсэн доноруудад Монголын улаан загалмаа нийгэмлэгийн хүндэт донор цол олгодог билээ. Донор хүмүүсийн томоохон зорилго бол цус тусан бүтээгдэхүүнийг сэлбэснээр хүний амь насыг аврах мэс ажилбаруудыг амжилттай хийлгэх, за мөн төрхийн хүндрэл, их хүүхдийн эрүүл мэнд амь насыг аварч аюул төвчнөр шаналн буй хүмүүсийн амьдрах хугацааг уртсдагаараа буянтай бол юм а. Баяртай байна. 35 удаа цусаа илгээсэн. Би 14 литр цусаа өгсөн. Тэгээ хүний амь насыг аварч одоо ингээд хүндэт донор болоорой гэж одоо яриа да. Бараг 5-6 жилийн өмнө хүндэт донор болж ирсэн. Тэгээд одоо цусаа өгөөд бараг 20 гаруй жил болж байна. Тэгээд цусаа өгөн донор байна гэдэг нь маш миний хувьд хувийн өмнөд бас их хариуцлага байдаг. Энэ хүндэт донор гоё биелэгтэй сайхан өдөр шүү. Өнөөдөр энэ сарын 6 сарын 14-нд нэг гоё баяр болдгий. Би жил болгоо идгээ. Ахын одоо донор 60 цусаа өгсөн. Одоо 62 танаас. Бог шангилгаа үйл авлаа. Их олон сайхан байна. Тайда баян цусаа өгж байгаа хүмүүс нь залуучууд ч Манай улсын хувьд сүүлийн жилүүдэд цусаа бэлгэсэн доноруудын тоо 2 дахин нэмэгдсэн статистик тоо үзүүлэлт байна. За цус сэлбэлт судалгааны үндэсний төвийн тайлангаас харахад цусаа бэлгэсэн донорын тоо 2000 онд 10,845 байсан бол харин 2012 онд 20,854, цус тусан бүтээгдэхүүний үйлдвэрлэл 2000 онд 4,825 байсан бол харин 2012 онд 9,378 литр болж өссөн үзүүлэлт гарсан байна. За манай газар нийт 22 албан агчтай. Тэгээ хүмүүлийн сайн үйлс нэгдэж манай хамт олон бас нийт тэр цусаа хандуулсан байгаа. Тэгээд цус маань одоо нийт одоо нэг хүний ард 3% авардаг гэхлээр одоо манай хамт олон бол одоо нийт одоо 60 гаруй хүний амийг аврахын нөхцөл болцоо бүрдүүлсэн байна. Тэгээд цааш гэсэн байгууллага хамт олоннуудыг бүгд одоо энэ цус хандуулах үйлс нэгдэхийг уриалж байна. За улаан загалмаа хороо нэгдсэн эмнэлгийн цахим болж өдөрлөгт оролцоод өргөжл авсандаа маш баяртай байна. За Дархуул аймгийн хэмжээнд 2 байгууллага одоо цусны донор байгууллагаар одоо шагнагдж байна. Үүний нэг болж байгаа одоо онцгой байдлын газрын нэрийн өмнөөс баярлалаа талархнаа илэрхийлж байна. За энэ нь бас онцгой байдлын газрын нийт бие бүрэлдэхүүн маань улаан загалмаа хорооны гишүүн байдаг. Дээр нь дахиад одоо бүх бие бүрэлдэхүүнээр одоо гимтэж бэртсэн тий аваар осолд орсон иргэдтэй одоо өөрсдийнхөө цусыг одоо бэлэлж одоо маш их баяртай байна. За дэлхийд нас хүйс гарал угсаа үе шалтгаалan секунд тутам цус сэлбэх шаардлага гарч байдаг. Цусны эрэлт хэрэгцээ маш их байдаг ч за харамсалтай нь цусны дутагдалд орох үе өчнөн гардаг байна. Ялангуяа хүн амын ихэнх хэсэгт амьдардаг хөгжиж буй орнуудад за цусны эрэлт хэрэгцээ маш их байдаг юм а. Тэр ч үүднээсээ цусаа байнга хандуулдаг донорууд алдаршуулах нь хамгийн үнцэнтэй ажил гэлээ. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан дулааны захилгаан станц төрийн өмчөд хувьцаат компани ээлжид бүрэн зогсолтоо 2017 оны 6 дугаар сарын 19-ний тэг цагаас 2017 оны 6 дугаар сарын 22-ны 22 цаг хүртэл хийх тул дээрх хугацаанд хэрэглэгчдийг хэрэгцээний халуун усаар хангахгүй болсныг өнөөдөр аль биесээр мэдгдлээ. Эрчим хүчний салбарын ерөнхий инженерүүдийн 2017 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн хурлаар төвийн бүсийн нэгдсэн сүлжээний 2017 оны зуны бага хичээлийн горим ажиллагааг баталсан графикийн дагуу Дархан дулааны цахилгаан станц төрийн өмчөд хувьцаат компани ээлжид бүрэн зогсолтоо 2017 оны 6 дугаар сарын 19-ний тэг цагаас 2017 оны 6 дугаар сарын 22-ны 22 цаг хүртэл хийх тул дээрх хугацаанд хэрэглэгчдийг хэрэглээний халуун усаар хангахгүй болсныг мэдгдлээ. Цахилгаан дулаанаар хангаж байгаа ганц станц манай Дарханы дулааны цахилгаан станц. Тийм учраас манай станц жилд бол тасралтгүй ажиллах ёстой. Дархан хотын нийт 100,000 гаруй хэрэглэгчийг бол хэрэгцээний халуун усаар байнга хангаж идэг учраас тэгээд 365 хоногт бол тасралтгүй ажилладаг. Тэгээд энэ тоног төхөөрөмж чинь бол одоо ерөнхийдөө ингээд тасралтгүй байнга ажиллагаанд байдаг учраас бид жилдээ нэг удаа зогсолт хийж ээлжид бүрэн зогсолттой энэ 3-4 хоног хийж одоо засвар үйлчлэгээ хийж авдаг. Нөгөө тасралтгүй ажиллагаатай байдаг тоног төхөөрөмжөндөө хаалт харамтуур шугам хоолоо гэд хэсэгчлээ тасдаж болохыгоо бол бид зуны удирдалд бол таслаад засварын ажлыг хийждэг. Тасалж болохгүй ажлууд байдаг учраас бид энэ тоног төхөөрөмжөндөө бол ингээд 3-4 хоногийн хугацаанд бол засвар үйлчлэгээ гэдэг. Энэ ажлыг бол одоо 6 сарын 19-ний 0 цагаас 22-ны 24 цаг хүртэл бол энэ 4 хоногийн хугацаатай ээлжид бүрэн зогсолт хийхээр эрчим хүчнийхээ яамд мэдэгдээд тэдний зөвшөөрлөөр
ээлжит бүрэн зогсолтой энэ хугацаанд хийх гэж байгаа. Энэ хугацаанд яг дархан хотын хэрэглэгчид бол хэрэгцээний ад уусгүй 4 хоног гэсэн үг. Ер нь бол жил болгоо хийдэг эдэлтэй. Энэ жил бол энэ хугацаанд хийж гүйцэтгэхээр одоо бид төлөвлөгөө гарган ажлаа графикт оруулан хүн хүчээ зохион байгуулад ингээд 0 зогсолтой хийхэд бэлэн болоод байж байна да. За ийхүү бүтэн жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг Дархан дулааны цахилгаан станц за техник тоног төхөөрөмж хэсэгэн ч гэсэн амрах болоод мөн засвар үйлчлэлийн ажлыг давхар хийх зорилгоор 6 дугаар сарын 19-наас 22-ны өдрүүдэд хэрэглээний халуусаар хангахгүй болсноо аль биесээр мэдгдлээ. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан хотын оршин суугчдын цэвэр усны ундны хэрэглээ болсон хараа гол нь иргэдийн ухамсаргүй үйлдэлээс болж ширгэн өгөрч байна. Энэхүү мэдээллээр хөтөлбөр үргэлжилж байна. Зуны дэлгэр цагт иргэд хараа голын эрэг дагуу амарч зугаалахдаа хараа голын орчимд хог тарьж автомашин болон хувцас хэрэглээ голын усан дуугаах зөв бус үйлдэл гаргаснаас болж хараа гол маань ширгэх хүндхэн нөхцөл байдалд хүрээд байна. Жилээс жил жижигэрч байгаа хараа гол нь иргэдийн ухамсаргүй үйлдэлээс болж ширгэн өгөөсөр байгаа бөгөөд дарханчуудын хэрэглээний цэвэр усны их үүсэр мөн амралт чөлөө цагаараа гол ус бараадах газрын нэг болох хараа гол хогондоо дарагдсан дүр зураг голын захаар оронгууд яран харагдаж байна. Хараа голыг дамнах гүүр доогоор өндөрхөн хүний хүзүү татах шахам гол долгиол өрсдөг байсан бол харин одоо хөлийн шагаач өрөхгүй намгиндаа баригдсан дүр зураг харагдаж байгаа нь даанч харамсалтай. Хараа голын эрэг дагуу хөвлөрөх хур хогийн дийлэх нь арих, пяв, ундаа нишил, гэлгурууд, памперс гэх мэт хөрсөнд удаан шингэдэг хог хаягдлууд харагдаж байгаа нь энэ нь эргээд иргэдийн тарьсан хог байх жишээ нэ. Ийхүү зуны халуунд умбан шумбан сэрүүцтэй ганц газар бол хараа гол байсан. Даанч харамсалтай нь энэ зун лав хараа голын усанд оролдохгүй болжээ. Эцэст нь иргэд ширгэх шахсан хараа голоо үгүй болохоос өмнө эвлэн нэгдэж иргэн тойрныг нь цэвэрлэх мөн мод тарих үүсэд хамтдаа нэгдэхийг уриалж байна. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Усын хурлын гишүүн, усыг хуралдах Монгол Ардын бүлгийн дарга Хаян Хэрвэ, усын хурлын гишүүн Баттөмөр, усын хурлын гишүүн Жавхланаар Дархан аймагт ажиллаж байгаа билээ. Энэ хүрээнд Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ компани, Дархан дулааны цахилгаан станц төрийн өмчит хувьцаат компани, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчит хувьцаат компани, төвийн салбарын удирдлагууд ажилтаа албах агчтай уулзаж өнөөгийн нийгмийн эдийн засгийн байдал болоод олон улсын валютын сангийн хөтөлбөр цаг үеийн мэдээлэл өгч дээрх байгууллагуудын ажилтнуудын сонирхсан асуултанд хариулт өгч ажиллаж байна. Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ компани, Дархан дулааны цахилгаан станц, төрийн өмчит хувьцаат компани зэрэг эрчим хүчний байгууллагууд хоногийн 24 цагийн турш эргээд аж ахуй нэгж байгууллагуудыг эрчим хүчээр хангаа ажилдаг. Эдгээр байгууллагуудын ажилтнуудын дийлэнх хувь нь хортой хүнд нөхцөлд ажилдаг учраас тэтгэврийн насыг хэрхэн тогтоох, эрчим хүчний салбарыг Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд тусгах болон иргэдийн анхаарлыг ихээхэн татаж байгаа асуудлууд болго орлогын албан дотор хадгаламжийнхүү ипотекийн зээлийн талаар асууж тодорхой хариултыг авлаа. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд Монгол улсын эрчим хүчний салбарыг оруулаач хаяа гэдэг ийм хүсэлт. Төрийн нас 2018 оны 1 сарын 1-ээс эмэгтэй 60, эрэгтэй 65 болж туйланд өөрчлөлт орсон. Энэ тэгээд хэвийн бус нөхцөл болон хүнд, халуун, хортой нөхцөлийнхэн яаж орж байгаа вэ? Хөдөлмөрийн хүнд хортой нөхцөлийн талаар манай одоо яхан арга байхгүй та нарын одоо хамгийн гол сэдв. Энэ бол хөдөлмөрийн хуулинд байгаа ямаараа зохицуулагдаад явна. Одоо мэдээж энэ хууль гарсантай холбогдуулаад хөдөлмөрийн хуулинд тодорхой өөрчлөлт орох асуудал яригдах байхаа. Тэгэхээр бид нар бол энэ хөдөлмөрийн хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг ярихдаа яг энэ хүнд хортой нөхцөлийн асуудлыг яах вэ гэдэг юм дээр бас төр тодорхой бодлоготой байх болов. Бид нар ч гэсэн энэ хуулийг хэлэлцээд явах үед бол их хурлын гишүүдийн зүгээс нэгэнт одоо бас 5 хүнтэй бол санал бодлыг чинь сонсгосон учраас аль болохоор одоо энэ хуучин нөхцөлийн хадгалах чиглэлээр бол бид нар анхаарлаа хандуулнаа. Бензиний хувьд сая хаян дарга хэлчихлээ. Яг хоёр нь бол онцгой татварыг нэмэгдүүлэхээр валютын сангад орсон. Онцгой татвараас гадна гайлын татвар, нэмэгдсэн үрдгийн татвар, замын сан гэдэг 3 татвар заана. Онцгой татвар нэмэгдлээ гэхдээ энэ 3 татварыг бас бууруулах энэ хэмжээнд нь одоо бензинийг өсөхгүй байх боломжууд бас байна. Сүүлийн үед дэлхийн зах зээл дээр бензиний үн одоо буурч байгаа. Нефт боловсруулах үйлдвэрийн талаар бол бид нэр бас хангалттай ярьж байгаа. Би бол одоо сүүлийн яг энд манай аян дарга Жавхланчаас ярьж байгаа. Байнгын орооны хурд Дарханд одоо байгуулна гэдэг манай Жавхлан бас оруулаад бид нэр бүгд үзээд бараагүй. Дараа нь би яг нефт боловсруулах үйлдвэрийн чиглэлээр бол улсын хурлын чуулгандаар би 5 удаа ярьж байгаа. Хамгийн сүүлд одоо энтхийн зээл бол үтгэхгүй. Энтхийн тоног төхөөрөмж бол болохгүй. Хамгийн бодтой төсөл бол Дарханд байна.
газар нөлөө байна, техник эдийн засгийн үндэслэл нөлөө байна, дэд үтсэн байна, ус нь байна, цахилгаан нь байна. Санхүүжүүлэх одоо төслийнх нь мөнгө нь байна, зураг төсөл нь байна, бүгд байна гэдэг ингэж үзэж байгаа. Тэгээд дарханд байгуулах энэ төсөл бол бас хаягчаагүй дунд нь явж байгаа. Ипотекийн зээл хязгаарээс олгож идэх вэ гэсэн. Ипотекийн зээл бол үргэлжилж байгаа. За засгийн газар чиглэл өгсөн засгийн газрын мөрийн хөтөлбөрийг баталсан тэр тогтоол дээр ийм залт байгаа. Энэ ипотекийн зээлийн цааш үргэлжлүүлэх хамгийн оновчтой загварыг ойрын хугацаанд бий болгож амжилттай хэрэгжүүлэхийг Монгол банкны эрхлэгч Баяр Цаахан засгийн газрын тэргүүн Эрдэнэ нарт даалгасгай гэдэг одоо ийм их хурлын шийдвэр гарсан байна. Тэгэхээр одоо энэ намрын чуулганаар засгийн газар Монгол банк хамтарч энийг эрхэн шийдэх талаар танилцуулах ёстой. Тэгэхээр одоо энэ эргэлтэд хангах хэмжээнд одоо илүү нийлүүлэлттэйгээр цааш үргэлжлэнэ гэдгийг би одоо аль биесээр энд хэлмээр байна. За олон улсын валютын сантаа манай бас хамтран ажиллах болсонтой холбоотойгоор тэтгэвэр тэтгэмж татвар зэрэг хэд хэдэн асуудалд өөрчлөлт орсон. Гэвч иргэд энэ талаар буруу тушаа мэдээлэлтэй ойлголт муу байна. Иймд одоо байгаа тэтгэврт гарах насыг 2 жилд 1 насаар буюу жилд 6 сараар нэмэгдүүлж, за эрэгтэй хүний тэтгэвэр гарах насыг 2026 он гэхэд 65 наст хүргэх, эмэгтэй хүний тэтгэврт гарах насыг 2036 оноос буюу 20 жилийн дараа эмэгтэй 60 настаа тэтгэврт гарахаар хуульчилсан юм. За мөнх амын орлогын албан дотор 2.5 сая төгрөгөөс дээш цалин орлоготой хүмүүс нэмэгдэж байгаа бөгөөд энэ нь манай улсын нийт хүн амын 5% хамаатай зэрэг ойлголтыг үнэн зөвөөр авах нь чухал байгааг улсын хурлын гишүүдийн зүгээс онцолж байсан юм а. Үзэгч та бүхэндээ дотоод мэдээгээ таллуулан хөрөглөө. Өргөжлүүлэн дэлхийд дахиад нөрсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давсан гэмтэлснээр хөргөж байна. Some breaking news. Бүхэлдээ шатаж буй барилгад олон хүн хашигджээ. Лав гарагт үүр цахаас өмнөхөн Лондонгийн баруун хэсэгт байдаг 27 давхар барилгад гал гарч 2 дугаар давхраас эхлэн хамгийн дээд давхар хүртэл нийлэнхийдээ гал давтсан байна. За Лондон хотын галт төмөртэй тэмцэх газрын мэдгдснээр за энэхүү өндөр цамхаг нь 1970 онд баригдсан гин түүнээс хойш хэд хэдэн удаа засаж шинжилсэн бөгөөд 120 өрх амьдардаг байжээ. За хүмүүс унтаж байх үеэр гал гарсан тул за барилга дотроос тэд гарч чадахгүй байдалд хүрсэн байна. За Ланкастер West Эстит дэх за Гринфилд цамхагт гал гарсан тухай мэдээлэл цагдаагийн байгууллагт орон нутгийн цагаар за оройны 1 цаг 16 минутанд ирсэн байна. Хотын цагдаагийн газар иргэдийг энэ газраас холуур зорчихыг анхааруулж улмаар барилгаас оршин суугчдыг нүүлгэн шийдвэрлэх ажиллагаа явуулсан гинэ. Одоогийн байдлаар гал гарсан газарт 40 гал унтраах машин, 200 гал сөнөөгчд ажилласан гин за Лондон хотын түргэн тусламжийн газар эмч нарын хэд хэдэн багийг илгээсэн байна. За утаанд угаартсан 10 хүн эмнэлгийн тусламж үзүүлсэн байна. Умар Солонгосын эрх баригчид Америк оюутныг суллажээ. Умар Солонгосын тал Америк оюутныг 17 сарын турш хорсныхын дараа суллаа гэж Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга мэдгдсэн байна. За төрийн нарийн бичгийн даргыг мэдгдснээр Сенатын хуралдааны үеэр Отто Warrenberg суллагдсан талаар мэдгдсэн байна. Оттог өнгөрсөн оны 1-р сард баривчилсан бөгөөд Умар Солонгосын дээд шүүхээс бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын эсрэг гэмтэрэг үйлдсэн гэж үзэн түүнд 15 жилийн хугацаагаар хүнд хүчээр ажил хийх ял оноосон юм а. За Отто одоо Америк нэгдсэн улс руу ирж яваа гэж за төрийн нарийн бичгийн дарга мэдгдсэн байна. Зарим хэвлэлд бичснээр Умар Солонгост байх хугацаанд Отто биеийг модож хэдэн сарын турш ухаангүй байсан гэн Америк нэгдсэн улсын өөрийн тусгай төлөөлөгч болох Жозеф Юник Умар Солонгос руу илгээж харилцан тохиролцоонд хүрсэн гэж төрийн департаментийн ажилтан ярьсан байна. За Отто сулласан явдал нь нэрт сагсан бөмбөгчин Денис Родманы Умар Солонгост ирсэнтэй огт холбоогүй гэж төрийн департамент онцлон тэмдэглэсэн байна. Мөн цаашдаа Умар Солонгост хоригдож буй 3 Америк иргэнийг суллахын тулд хилцээг өргөжлүүлэх болно гэж төрийн департаментийн албаны хүн мэдгдсэн байна. Бангладешт хөрсний нуралтын улмаас 125 хүн амиа алджээ. Бангладеш улсад орсон ширүүн борооны дараа хөрсний нуралт үлсч уулын орой орчмын байшингууд шавар шороонд дарагдсны улмаас наад зах нь 125 хүн амиа алдлаа.
Хүн ам нэгт шигүү суурьсан Бангладеш улсад борооны улирлын үеэр аянга захиалгаан үер хөрсний нуралт гэх мэт байгалийн гамшиг байнга тохиолдож байдаг. Амиа алдсан хүмүүсийн тоо цаашдаа нэмэгдэх хандлагатай байна. Учир нь хэдэн 10 хүн одоо болтол сургаггүй хэвээр байгаа бөгөөд аврах багийнх нь 90 хаах ажиллагааг явуулсаар байгаамаа. Амиа алдсан хүмүүсийн дотор аврах ажиллагаанд оролцож байсан 4 цэргийн албаа хаагч байсан гэж нийслэл Дака хотын онцгой байдлын албаны ажилтан ярьсан байна. 7 хоногийн өмнө мор хар салхи Бангладешийн зүүн өмнөд нутгийг дайран өнгөрснөө улмаас 7 хүн амиа алдаж хэдэн 10 мянган байшин эвдэрч нурсан байна. 2007 онд тус улсын зүүн өмнөд нутгийн Читтагонг хотод хөрсний нуралд үүссэний улмаас 130 хүн нас барсан билээ. 2 сартаа хүүхдээ гар утсаар сольжээ. Хятадын Гонжу хотын оршин суугч залуу эхнэрийнхэн хамт 2 сартаа нялхуурэ зарсан аимшиг хэрэг гарсан байна. WeChat мессенжерээр эцэг нэрт ядуу зүйтэй амьдралтай тул хүүгээ арга буюу худалдахаар шийдсэн тухайга бичин өргөдүүлэхийг оролдож хамгийн их үн хийсэн хүнд зархаа зарласан байна. Түүний зарыг унссан хүмүүс цагдаад мэдгдсэнгийн гэвч 28 хүүхдээ зэргэлдэх тусганы оршин суугчид 19 мянган йон буюу $2800 $800 заран 2 гар утас хувцас хунар аван мөнгөө өрсөн байжээ. Цагдаагийн албаагчид хүүг шинэ гэр бүлээс нь буцааж аван эцгийг нь хүний намын хэрэгт буруутган баривчсан байна. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За үргэлжлүүлэн 2017 оны 6 дугаар сарын 14-ний 20 цагаас 6 дугаар сарын 15-ны 20 цаг хүртэлх цаг агаарыг уртчсан мэдээ. Дархуул аймгийн нутгаар солигдмал үүлтэй бороо орохгүй салхи баруун хойноос 5-аас 10 м/сек, агарын температур шөнөдөө 7-аас 12 градус, өдөртөө 25-аас 30 градус дулаан байна. За үргэлжлүүлэн Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр 21 аймгийн цаг агарын мэдээллийн дэлгэрэнгүй хүргэж байна.
Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш шинэ цагтаа шинэлэг мэдээлэлтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.